1-р сарын байдлаар иргэний улсын бүртгэлийн чиглэлээр 1656, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр 632, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр 133 иргэн хуулийн этгээдэд бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна. Нийт хүн амын тоо 85,041. Үүнээс гадаад боловсролын машинаар 62, нүцэн машины лавлаган үйлчилгээ 791, И-бизнес саятаар 230 иргэнд үйлчилсэн бол иргэний улсын бүртгэлийн чиглэлээр төрсний бүртгэл 91, гэрлэлтийн бүртгэл 25, нас барсны бүртгэл 32, үндэсний энгийн гадаад паспорт 301, иргэний цахим үнэлэх 370, аймаг хотоос бүр мөсөн шилжин ирсэн 52. Эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр төрөөс үйлчилсэн үнэгүй газар 18, хувийн сууц 6, шөнөөр бүртгүүлсэн орон сууц 39, үйлчилгээний зориулалттай байр 5, өмчлөх эрх шилжих 175, лавлаган олбор 21, барьцааны гэрээ 339, бусад 29 бүртгэл бол хуулийн этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр хязгаарлалт хариуцлагатай компани 22, хоршоо 4, төрийн бус байгууллага 2, бусад 105 бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна.